Улс орон хурлын өргөтлийн байнгын хороонд 5800 гаруй иргэнээс туулгал орчимд барилга барьж байгалийн унган төрхийг алдагдуулж байгаа тухай гомдол иржээ. За энэ дага өнөөдөр өргөтлийн байнгын хороо туулгалын орчимд хэдэн иргэн аж ахуй нэгж тусгай зөвшөөрөл эзэмшиж байна. Тэдгээрийн хэдэн зориулалтаа өөрчилж байгаль орчныг доройтуулсан үйл ажиллагаа эрхэлж байгаа гэсэн мэдээллийг албаныхнаас авлаа. Өнөөдрийн байдлаар Дархан цаазад Богдохан уулын тусгай хамгаалалттай бүсэд 300 гаруй иргэн аж ахуй нэгжийн газар эзэмших тусгай зөвшөөрөл байгаа. Үүнээс 28-ыг туслах шийдвэрийг салбарын яамнаас гаргажээ. За гэвч өнөөдрийн хүртэл эдгээр аж ахуй нэгжүүд яамны шийдвэрийг үлтон туулын бургасыг хядаж барилга барьсан хэвээр байна. Үүний нэг жишээ нь Зүүн Баян Refinery гэх компани юм а. Зүүн Баян Refinery-г бол бид нар цуцласан. 6 хоног одоо яа харахгүй одоо бургас руу орж одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Газар дээр нь одоо бид нар мэрэгжлийн албаны талаар хамтарч, цагтаа та хамтарч чад үйл ажиллагааг зогсоогоод тухайн үйл ажиллагааны одоо яамнаас олгосон байсан тусгай зөвшөөрлөд туслаад өгсөн байгаа. За одоо барилгын үйл ажиллагаа явуулж байгаа гэж байгаа. Би бол Богдохан уулын дахан цагаан газрын хамгаалын захиргаанд бол одоо дараагийн бичгээр хандсан байна. Зүүн Баян Реформ гэдэг энэ компанитай холбоотой асуудал 2008 онд олгогдсон байдгийг сайдын тушаалаар 17 онд 6 сар үйл ажиллагааны албаас орсогсоосон. За одоогийн байдлаар өнөөдөр ихэд одоо телевиз оцсон яаж вэ? Манайх 3 удаа шаарлаг хургуулсан. За хашаагаан томруулж яриад Усад очих манай ой хамгаалагч шиг оруулдгүй, усын байсан шиг оруулдгүй, ийм л үйл ажиллагаа явагддаг. Нийслэлчүүдийн ундны усны их үүсвэр бол туулгал. Мөн Богдохан уулын дархан цаазад газар зөвхөн аялал жуулчлалын зориулалтаар иргэн аж ахуй нэгжийн төр хугацаагаар газар эзэмшүүлдэг. Гэвч аялал жуулчлалын зориулалтаар газар авчихад том том хаос барж, түүнийг өндөр үнэх хөргөнд зарж ашиг олж байгаа асуудлын цаана авилгын хэрэг байгаа гэдгийг өргөдлийн байнгын хорооны гишүүд хэлж байна. Өнөөдөр үйл ажиллагаа явуулсан олон компаниуд төрөч та бүхэн нураа чадахгүй битгий гэж бодлаа. Чадахгүй шүү дээ. 3 4 давхар барьцсан, сутагцсан. Хэдэн моргосын хажуудалт наваачд оволцсон. Иймэрхүү л байдал таа. Ер нь усгүй болцоо тэгээд юугаа мэрэх гээд байгаа юм бэ? Юугаа идэх гээд байгаа юм? Тэгэхээр энэ асуудлыг энэ бүгдээр нь ярилцаад энэ асуудал газар олголтыг бүгдийг нь цуцлаад энд зөвхөн Улаанбаатар хотын нийт иргэдэд зориулсан амралтын нэг үр хөвхтэй агууд нь гарах агаард гарах газар олдохгүй юм шүү дээ. Ганц очтойг энэ богд уулын манай байгаль орчны яам маань бүгд нь хуваагаад дуслаа. Өнөөдөр ямар байгаа бид мэдэн шүү дээ. Тэгэхээр би энэ байгаль орчны яамнаас одоо гууж байна. Улаанбаатар хотын дарга нараас гууж байна. Энэ туулын дагуух энэ газрыг бүгдийн нэг чөлөөлөд Монгол улсынхан Улаанбаатар хотынхан иргэдэд зориулад нэг тайван очиод үр хөвхтэй салхилуулчдаг, тоглолт наадчдаг нэг юм бүс болгочих. Яасан ч дуустгүй шунал байдаг юм бэ? Яасан ч их одоо хан цаддгүй. Ямар их одоо авилгал авдгийг нь. За өнөөдрийн байдлаар туулголын сав газар Богдохан уулын дархан цаазад газарт 7 иргэн аж ахуй нэг чухал бусаар барилга байгууламж барьж чад байгаа юм байна.